Гавьяд багшин чуал усан жимийн мэндэсний 90 жилийн үед зориулсан алтан гот шагнал гардуулах ёслол боллоо. Алтан гот шагналыг эхлэл шинжилгээний чиглэлээр хэвлэгдсэн гадаадтуудын шилдэг нэг бүтээлд 3 жил тутамд олгодог байна. Монгол улсын гавьяд багш чуал усан жимийн алтан гот шагналыг 70 насны ойгоор нь 2002 онд бий болгосон юм. Үүнээс хойш 3 жил тутам хил шинжилгээний чиглэлээр хэвлэгдсэн гадаадтуудын шилдэг нэг бүтээлд олгож иржээ. Ингээд нэр дэвшигч нь докторийн зэрэг хамгаалсан байх шаардлагыг тавьдаг байна. Энэ удаагийн шагналыг Монгол улсын их сургуулийн антрополог археологийн хэмжээний эрхлэгч Цэцэн Цулмангийн социализмын болон социализмын дараах үеийн үндэстний соёлын байгуулал урлагийн жишээн дээр сэдвт бүтээлд олголоо. Судалгааг дэлхийн түвшинд хүргэж хийнэ гэдэг бол нэлээд хүнд хүчээр. Гэхдээ Цэцэн Цулмангийн хувьд бол дэлхийд тухайн өөр мэрэгжлийн чиглэлээрээ гардаг томоохон сэтгүүлүүдэд бүтээл номоо хэвлүүлсэн. Дээр нь өнөөдөр энэ алтан гот хүртэж байгаа бүтээл нь удахгүй Австрийн шинжилгээний академиас тусгай ном болгож хэвлэгдэж байгаа. Мөн энэ үеэр нэрт эрдэнтэн чойл усан жив мэндэсний 90 жилийн ой зориулсан эрдэм шинжилгээний хурл боллоо. Тус эрдэм шинжилгээний хурлаар чойл усан жив багшийн хил шинжилэл оруулсан хов нэмрийн талаар хэлэлцсэн юм. Энэ удаагийн 90 жилийн ой зориулсан эрдэм шинжилгээний хурлын хувьд бол нэгдүгээр багшийн тухай одоо энэ түүний гавья гэсэн хамгийн гол зорилгоо биелүүлэх ёстой. Хоёрдугаар нь болохоор багшийн үндэслэсэн энэ гадаад орон судлал гадаад хэлний чиглэлийн энэ одоо эрдэм шинжилгээний ажлын чиг хандлага орчин үед бид хааш нь залж чиглүүлж явж байна гэдэг энэ хандлагыг бас харах боломжтой. Тэгэд энэ усан жаб багшийн одоо хамгийн гол одоо эрдэм шинжилгээний ажил нь маш өргөн хүрээтэй. Тэр дотроо бол Монгол хэл шинжил, ялангуяа Монгол хэл шинжилгээг бол ийм одоо үгийн сангийн судлал, нэр томьёо судлалаар бол одоо нэрд гарсан том эрдэмтэн. Энэ хүний ээж бүтээсэн бол асар их юм бий. Тэрнээс гадна бол усан жаб багш бол энэ Монгол англи хэлний харьцуулсан судалгаагаар бол бас эрдэм шинжилгээ ухааны докторийн зэрэг Оросын холбооны улсад хамгаалсан. Энэ хүний одоо энэ гайхамшигтай энэ бүтээлийг бол би бас уншиж эрдмийн гişik хүртэж одоо хүртэл энэ хүнийг шүтэж биширч явдаг хүний нэг л дээ. Чойл усан жив багш нь гадаад дотоодын олон мянган оюутан шивтэ бөгөөд гадаадын 13 улсын хэл мэддгээс гадна Англи, Орос, Герман, Франц, Япон, Манж, Монгол хэлний тойл бичгийг зохион гаргаж байжээ. Хүн эрдэм намайг яаж сурч эзэмшдгийн амьд жишээгээр чойл усан жив багшийг нэрлэдэг юм а. Пүр гаргийн орой мэдээллийн хөтөлбөр хүлээн авч үзсэн.